Тэгэхээр каталогоо захиалсанд баяр хүргэе. Та бол үнэхээр одоо зөв шийдэл хийсэн байна шүү. Гэрийнхээ тав тухтай байдлаас Атомигийн гайхалтай бүтээгдэхүүнүүдтэй танилцах боломжтой байх болно. Бид таны каталогийг имэйлээр хүргүүлж байна. Энэхүү каталог нь цахим PDF хэлбэртэй тул та зөвхөн ганцхан товчийг дараад татаж авах боломжтой. Энэ бол доор товч нь бол байгаа. Тэр товч дээр дараад тэгээ PDF-ээр каталогоо татаад авна уу. Мөн хэрэв та Атомид бүртгүүлэх анкетыг бөглөсөн бол Атомигийн бүтээгдэхүүний талаарх гарын авлагыг бас татаж авах боломжтой. Хэрэв та Атомид бүртгүүлэх анкетыг бөглөөгүй байгаа бол санаа зовох хэрэггүй. Энэ бөглөх боломжийг танд имэйлээр дахин олгоно. Мөн одоо энэ хуудас дээр манай ажилсаг зүгийн багийн Facebook группт орох товч нь бол байна. Та тэр товч дээр дараад манай Facebook группт ороод ирнэ үү? Тэр Facebook групп дээр цаашд хэрхэн одоо бүтээгдэхүүнээ захиалж байх вэ? Мөн хэрвээ Атомигийн бизнес талыг одоо сонирхъё гэвэл хэрхэн яаж ажиллах талаар мэдээллийг Facebook групп дээр бол бид тавьсан байгаа. Тэр мэдээлэлтэй та танилцаж мөн бидэнтэй харилцах боломжтой байх болно. Тийм болохоор энэхүү алхмыг энэ хуудас дээр хийнэ үү хэмээн танаас уриалъя. Нэгдүгээрт имэйлээ хүлээлгүй шууд каталогоо энэ хуудаснаас татаад авах боломжтой. Та манай ажилсаг зүгийн багийн Facebook группт тэр Facebook групп руу маань орох боломжтой байна. Мөн таныг имэйлээр шалгахад би тэгээ Morning Ride ХХК өөрийнхөө компаниар Атомигийн одоо бизнес одоо эрхлэгч бөгөөд дистрибьютор гэдээ бүртгүүлсэн байдаг юм. Morning Ride компаниас илгээж буй имэйлийг хүлээж авахаар зөвшөөрж байна уу гэсэн ийм зүйл хамгийн түрүүнд таны имэйл дээр ирсэн байгаа. Үүн дээр нь та зөвшөөрж байна гэдэг товчийг дарах юм бол таны авах ёстой захиалсан каталог болон бусад одоо мэдээллүүдийг та имэйл дээр биднээс хүлээж авах болно. За ингээд баярлалаа. Танд баяр хүргэе. Үнэхээр гайхалтай байна. Тэгээ асуух зүйл байгаа бол манай Facebook группт ороод ирээрэй. Доорх товчийг дараад тэнд эргээд уулзацгаая.